Хөл нь тэсгэм, зун нь айгам, Монгол бол тэвчээрийн нутаг. Тэнгэр нь хэмжээлшгүй, тал нь хязгааргүй. Энд амьдрахын тулд зориг, манлайлахын тулд зүрх хэрэгтэй. Тэр зориг, тэр зүрх тэдэнд л бий. Тэд чимээгүй урагшилдаг. Гэхдээ тэр алхам бүр нь ирээдүйнхээ зүг хийсэн том нүүдэл. Өв соёлоосоо ухаан өвлөж, өнөө үеэсээ хүч авсан тэд бол зориг, зүтгэл, зам. Тэд бол Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүд. Дэлхийн улс орнуудын хөгжилд эмэгтэйчүүд оролцсон үүрэг оролцоо өндөр байсаар ирсэн. Тэр дундаа Монгол орны өнөөдрийн хүрсэн түвшинд нийгэм маань хүрэхэд Монголын эмэгтэйчүүд бас тодорхой цаг хугацаанд өөрсдийнхөө үүргийг амжилттай хэрэгжүүлсээр ирсэн. Монгол эмэгтэй хүн бизнесийн манлайлагч байж чадна. Бид зөвхөн өөрсдийн бизнесийг биш, нийт эмэгтэйчүүдийн хөгжил, урам зоригийг төлөөлөн манлайлахыг зорьдог. Шинэ үеийн хүчийг нэгтгсэн нийгэмд нөлөөлөх бодит өөрчлөлтийг бүтээх зорилготойгоор Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо үүсгэн байгуулагдсан. Бид бүтээдэг, бид урагшилдаг, бид нэгддэг. Бид Монголын ирээдүй. Бизнес эрхэлж ашиг орлого олох гэхээс илүүтэй өөрсдийнхөө амьдарч байгаа орчноо иргэний амьдралд ээлтэй байлгах, нийгэмдээ илүү хариуцлагатай оролцох, бүр цаашлах юм бол улс орныхоо тогтвортой хөгжлийн асуудалд өөрсдийн бодлого, үйл ажиллагаа, үнэт зүйлсээрээ нөлөөлөх энэ зорилго бол бидний алсын хараа юм. Мэдлэгийг практикт, боловсролыг бүтээлд шилжүүлж байгаа гүүр нь бол манлайлагч эмэгтэйчүүд юм. Манай холбоо нийслэлийн 9 дүүрэг 21 аймагт бүсчилсэн хэлбэрээр үйл ажиллагаа явуулдаг. Нийт 51 залуу бизнес эрхлэгч эмэгтэйг инновац шингэсэн жижиг дунд үйлдвэртэй болгох зорилт тавин ажиллаж байна. Бүс нутгийн онцлогт тулгуурласан зохион байгуулалттайгаар Хангай, Говь, Зүүн, Баруун, Төвийн бүсүүдэд чиглэсэн үйл ажиллагааг төлөвлөн Монгол орны өнцөг булан бүрт хүрч ажиллаж байна. Бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн бизнесийн салбарын хөгжлийг олон улсын түвшинд хүргэх, хөгжүүлэх, үндэсний бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээл дээр гаргахад дэмжлэг үзүүлэх, нийгмийн эрүүл мэндийн сайн сайханд чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг санаачлан хэрэгжүүлэх, бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чадварыг дээшлүүлж дэлхийн зах зээл дээр гаргах, олон улсын түвшинд хүрсэн ажлын байр бий болгоход зорж ажиллаж байна. Миний бие 2023 оны 5 дугаар сард тэргүүнээр сонгогдож өнөөдөр хүртэл ажиллаж байна. Манай Хангайн бүс бол онцлогтой аялал жуулчлалт болоод одоо хүнсний салбарт бид нар манлайлан ажиллаж байгаа маш олон эмэгтэйчүүд байдаг. А эдгээр эмэгтэйчүүдийнхаа бүтээгдэхүүн үйлчилгээ, үйл ажиллагааг ногоон эдийн засаг, тойрог эдийн засагт чиглүүлж олон улсын зах зээлд гаргах зорилготойгоор ажиллаж байгаа. Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо маань зөвхөн дотоодод төдий бий гадаад харилцаа, олон улсын хамтын ажиллагаанд ч өндөр ач холбогдол өгөн ажилладаг. Одоогийн байдлаар Америкийн Нэгдсэн Улс, бүгдээрэнд Хятад Ард Улс, Солонгос, Япон, Польш, Турк, Итали, Герман зэрэг орнуудад өөрсдийн суурин төлөөлөгчүүд хомилон үйл ажиллагаагаа явуулж байна. Энэхүү гадаад харилцааны үр дүнд гишүүд маань олон улсын зах зээлд хөл тавих, бизнесээ тэлэх, шинэ санаа, технологи, инновацийг Монголдо нутагшуулах боломж бүрдэж байгаа юм. Тэдэнд хялбар байгаагүй. Гэхдээ тэд зогсоогүй. Зүрх нь шантарч зориг нь мохоогүй. Алхам ч ухраагүй. Яагаад гэвэл тэд зөвхөн өөрсдийн төлөө биш, бусдын мөрөөдөлд ч зам гаргаж явдаг. Тэдний нуруун дээр зөвхөн бизнес биш, нэгэн үндэсний ирээдүй тэнцвэрээ олдог. Тэдний цээжинд зөвхөн мөрөөдөл биш, бүхэл бүтэн нийгмийн хөгжил дэвшил цэцгэлдэг. Би багасаа мал маллаж одоо холдон морь унаж өссөн уяач эмэгтэй байна. Дэлхийд одоо ганцхан адууг сүлдэндээ залсан одоо улс байдаг. Тэр нь бол Монгол улс. За Монгол адуу бол хурдтай, хүчтэй, тэсвэртэй. Ийм учраас одоо хурдан удмын адуу үржүүлгийн газраа нээн ажиллуулж байна. Одоо дэлхийд Монгол адуугаа танин сурталчлах, мөн одоо өөрийнхөө хурдан удмын адуугаа дэлхийд гаргах ийм зорилготой байна. Холбооны гишүүд маань боловсролын салбарт төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, багшлах, сурган хүмүүжүүлэх гэх мэтийн олон янзын чиглэлд ажиллаж байна. Би холбооны гишүүний хувьд боловсролыг бизнес сэтгэлгээгээр баяжуулж эмэгтэйчүүд болон хүүхэд залуучуудад зөвхөн хичээл биш, амьдралын чадвар, манлайллыг зааж өгдөг. За, спорт болон бизнес гэдэг бол өөрөө хүнээс шаргуу хөдөлмөр, тэгэхээр сэтгэлийн хат болон тууштай байдлыг шаарддаг. За, манай холбоо бол спортын салбар тэр дундаа одоо дөнгөж өсөж дэвжиж байгаа юм охид бүсгүйчүүдийг бол бас дэмжиж ажилладаг ийм холбоо байгаа. Монголын үндэсний урлаг болон сонгодог урлаг, мөн түүнчлэн залуу уран бүтээлчдийг одоо маш их дэмжиж ажилладаг. За, энэ ажлынхаа хүрээнд гадаадын орнуудаар өв соёл үндэснийхээ одоо онцлогийг сурталчлах ийм тоглолтуудыг хийсээр ирсэн. Үндэсний урлаг гэдэг бол тухайн үндэстний одоо дархлаа. Тиймээс бол бид нар энэ өв соёлоо хамгаалах, үндэсний урлагаа бусад улс оронд одоо сурталчлан таниулах ажлуудыг одоо шат дараалалтайгаар хийсээр ирсэн юм аа. Монголын уламжлалт урлаг буюу Монгол зургийн төрөлд одоо уран бүтээлээ хийгээд 20 гаруй жил болж байна. Миний одоо хийж бүтээсэн бүтээлүүд маань бусад орны улс орны хүмүүст те таньж мэдэх Монголын гоо зүйн, Монгол энэ уламжлалт урлаг ахуй амьдралыг ч гэсэн энэ бүтээлүүдээс харж болохоор ийм сайхан бүтээлүүд төрсөн байдаг. Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо одоо төрслөг урлагийн одоо энэ чиг хандлагад бас анхаарлаа хандуулж биднээс бас Монголын урлагийг дэлхийд таниулах энэ сайхан хөтөлбөрийг бол хамтдаа эхлүүлсэн байгаа. Шүдний эрүүл мэнд гэдэг нь бол зөвхөн гадаад үзэмж гоо сайхан биш, хүнийхээ дотроосоо өөрийгөө хайрлах хандлага юм. Тэгэхээр Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны гишүүн гэдгээрээ энэ хандлагыг илүү олон хүнд түгээж нийгэмдээ эерэг хандлагыг түгээх зорилготойгоор би ажиллаж байгаа. Гишүүдийнхээ ур чадварыг тасралтгүй хөгжүүлэх замаар нийгэмд үнэ цэнтэй хөрөнгө оруулалтыг хийж байна. Тэнгэрт тулсан уулс эцэс төгсгөлгүй талнудаг. Нүүдлийн соёл иргэншлээс төрсөн эмэгтэйчүүдийн ухаан үеийн үед үргэлжилсээр. Тэр ухаан өнөөдөр бизнес болж тэр соёл маргааш дэлхийг түүчээлнэ.